Мэргэжил цэг мн хөдөлмөрийн зах зээлийн эрэлт хэрэгцээтэй мэргэжлүүдийг танилцуулж байна. Уул уурхайн машин тоног төхөөрөмжийн механик. Сайн байна уу? Намайг Бат Эрдэнэ гэдэг. Би Монгол Солонгосын Политехник коллежийг механик мэргэжлээр төгссөн. Би Monis Group-ийн уул уурхайн салбарт Monis Service Санко борт хязгаарлагдмал хугацаатай компани сэргээн засварлах цехэд механикчаар ажилладаг. Миний мэргэжил бол алдах эрхгүй маш нарийн мэргэжил. Тийм болохоор би хөдөлмөрийн аюулгүй байдлаа маш сайн баримталж ажилладаг. Ер нь энэ мэргэжилд дуртай болсон маань миний багаас маань их шалтгаалсан байх гэж боддог. Би их машинаар тоглох дуртай. Бас аавыгаа ингээд машин дээрээ янзлаад байж байхад хажууд нь болтыг төхүүлж өгөөд энэ яадын тэр яадыг гэж аягүй их асуудаг байсан. Тэгээд ер нь их машин техниктэй их холбоотой байсан болохоор тэр юм болов уу гэж боддог. Ороод бас шантрах үе байсан ч гэсэн би үнэхээр хичээж яг зүтгэлээрээ дуртай байсан болохоор би яг зүтгэж яг үнэхээр сургуулиа сайн төгсөж чадсан. Миний мэргэжил бол ер нь техник сэтгэлгээтэй, гарын эвдүүтэй, багаар ажиллах чадвар, анализ хийх, дүн шинжилгээ хийх чадварыг их шаардсан мэргэжил байдаг. Тэгээд ажиллаж байх хугацаанд надаас их ур чадвар, их сэтгэлгээ шаарддаг тийм мэргэжил байгаамаа. Залуучуудад хандж хэлэхэд ирээдүйн мэргэжлээ зөв сонгож өөр олдсон боломжоо битгий алдаарай. Хүн ер нь дуртай мэргэжилдээ, дуртай хайртай бүхэндээ сэтгэл гаргаж чадвал ер нь ямар ч юм амжилтанд хүрэх бололцоотой. Би л ингээд хүний ингээд машин зэрэгний ямар нэг юм одоо би янзалж өгчөөд хүн надад баярлалаа гэж хэлж байгаа. Би энээс болж авдаг аймар их урам зориг ордог. Би ийм болохоор энэ мэргэжилд маш их хайртай. Мэргэжил цэг мн.